Бидэд Ashley's орноо. Буйдан ор хайж байгаа. Энэ ор гоё байна гэж ярьж байна. Тэгээд энэ буйдан гот бас таалагдж байна. За, Costco руу дахиад явааски. Явааски. Ерөөсөө хэрэгтэй юмнууд дуусдаггүй. За, Брентон бид хоёр гэртээ анх удаа хөргөгчөө хүнсээр массаж хийнэ. Сая Costco-г нүүж ирсэн. Том хөргөгч аймар гоё, амар юм байна. Би арай. Аха. Гоё. Мм. Одоо ингээд нэг иймэрхүү л байгаад байна шүү дээ гэж. Яг. Иймэрхүү салаадны гоё там авнаа. Бид хоёр сая Home Goods-ээс нэлээ хэдэн юм авлаа. Гарын гал тогооны алчуур, малчуур, зогсдог стүүд, аяга угаадаг альчуур, шилэн ус гээл. Тэр ийм аудины багц. Блейк усанд орохдоо яах юм? Target-аас авсан 0 цэвэрлэх юм, шалны ургаагч. Миний нөгөө гоё Tineco маань одоо ирж явж байгаа. Нэлээн ирэх 2 нэг 10 хонох юм байна манай юм маань. Ачаа гэрийн маань юмнууд маань. Тэгээд яхаа яг нэг ийм бас гараар угаадаг юм байхад зүгээр санагдаад бас энэ шаланд арай л удаан байх өөртөө цэвэрлэхгүй бол нэг болохгүй санагдав. Тэгээд бид хоёр жишээ нэг иймэрхүү юмнууд нэг айл chicken nugget болох гэж хэрэг болдог штэ. Тэгэл ган банз, жимсээ угаагаад хийх юм. Манай бас хайруулын тайвнууд уг нь ирж байгаа. Гэхдээ сая нэг ийм хөөрхөн хайруулын таваг түр авлаа. Home Goods-ээс. Хогийн савнууд. 0-ын хогийн савнууд. Let's just go upstairs. Хээ хөөрхий. Манай хоёр дээр ха. That one's gonna go in the bathroom. This one? Yeah. Our bathroom. Хогийн шүүр, хувцсны өлгүүр гээл. Нэг иймэрхүү. Айл болохгүй бол үзээд л байна. Болноо гоё гэж. Оо юм. Гоё болж гинэ, болж гин, болж гин. За тэгээ эхлээд ямар ч гэсэн бүр хэрэгтэй гэсэн юмнуудаа авчаа тэгээд дараа нь юу хандаа? Нөгөө чимэглэл мэмэглэл рүүгээ тэр үед гоё тайван гоё болоод хийнэ гэр мэрэ чимэгтэй. Юу өчигдөр бид хоёр гүйж гарч явахдаа нөгөө нэг Ashley's тавилгын дэлгүүрээс юу агаад буйдангаа аваад ширээ сандлаа аваад орон авц. Because you don't have help. Okay. Hmm? Аваа хөөрхөн олон тавгнууд штэ. Тэр хөөрхөн жижигхэн болно. Not want to be a boy band. Анх удаа байрныхаа энд байдаг тоглоомын талбар орж Do you remember seeing this from тоглож the video? үзэж. Mommy and Daddy had? Blakey wants to try. Blake can try with me. Okay, Blake can try with me and then Gideon No, can Blake sit can together. try with me. You. Тоглож ирсэн юм уу? I was never the one to write up a song for just anyone. I was always the one to find myself lost in long conversations. Oh, 'cause I've always been told that things will unfold if you keep on waiting. But then you came along and proved me all wrong. I was so mistaken. 'Cause you glue all the pieces back together. You take all my wrongs and make 'em better. Yeah, you're making me wanna try forever. This big. I mean, this big. Надгүйгээр битгий тоглоод бай гэж минийхөө. Надгүйгээр битгий тоглоод бай. Би гутлаа өмсөх гэж байна гэж минийхөө. Инээд. Alright. You tickled? My armpit is sore now. Тоглох маа тоглох гээд ухаан алдахгүй чи. Мангас ирж байна. За болоо тоглоод босц. Манай ёо realtor маань хөөрхөн юм олон олон бэлгийн карт өгсөн байна. Ийм гоё ice cream-ийн газар руу очиж ice cream авч идцгээе. Бид хэд гэртээ ирээд 3 хонож байна. Одоогийн байдлаар иймэрхүү л байна. Хэвээрээ л төчнөрөө мөрөн тавилга байхгүй. Гэхдээ аяга тавхтай болсон. Cheers. Crazy piece. Гэрийн тордлогоо үргэлжилсээр хивсээ угааж байна. Би болохоор тоосуудаа арчаад өрөөнүүдээ гоё суллаад суллаад явж гин. Манай хүн болохоор сая Клэрийн өрөөг ширтгийг нь цэвэрлжлээ. Гоё цэвэрхэн болгоод айгүй гоё бамбалцсан сайн хивстэй юм байна манай байр. Одоо хөвгүүдийн өрөөг гоё суллаад Blake Grant хоёрын өрөөний юмыг суллалцсан. Тэгээд бид хоёр нөгөө нэг Rug Doctor гэдэг ийм хивс цэвэрлэдэг юуг түрээсэлж байгаа байхгүй. Манай гадаах бол нэрээ айгүй хөөрхөн нөгөө нэг барилгачин барилгын компани барилгачаар баригдсан болохоор байрнууд нь хоорондоо төстэй хотхон байхгүй юу? Ер нь төстэй дөө. Тэгээд манай хаашаа харагдаж гин. Hey guys, I have this game. Oh, I actually learned at school. So, Blake, no. Go back outside. Hi. Гадаа гар. Аа, баг байна уу? За. Go play outside. Ээж шал угаая. Mommy's gonna clean the floor. Ээж нь энэ том шалаа угаагаад. Манай Берети матрас нь ирж байна өнөөдөр. Gracie. Өнөөдөр манай интернет Wi-Fi тавигдана. Бас юу яана? Өнөөдөр манай угаалгын машин хатаагч ирнэ. А над хоёр чинь миний машинд авсан юм байна. I got this for my bag and then for the car storage. Машины голын юм дотор хэрэгтэй юмнууд нь хийгээд тэгээ нэг надад миний гар цүнхэнд хэрэгтэй. It's gonna come between 9 to 11 to 1. Move гэнэ, холд гэнэ агаагаа. No, it's not you. Яагаад яв гээд байгаа. Энэ нэг ямыг бариад энэ эдийг би айгүй гоё эвтэй баримталтай бариад тоглох юм байх гэсэн чинь. Миний жээл, чиний жээл, чийш намайг тэглээ инглээ гэ муудаад байх юм. Stop. Grant, don't hit your sister. She pushed me. No, I didn't. Бидний амьдрал нэг иймэрхүү л байна дөө. Хэдэн миний хараад нөгөө нэг гэрте байхдаа гараад найзуудтайгаа тоглоод энэ хэд чи алга болчдөг байхгүй юу? Одоо ингээд яг гэр бүлэрээ л байгаа хэдэн биенээ хараад хоорондоо муудаал, сайдаал. Бэрэд болохоор миний өрөөнөөс гар гэж орилоол энэ эд. Яа. Life in Eugene so far is like this, right, Brett? I said stop and walked away. Яа гээд байгаа миний хөө. Blake's in Яагаад байгаа? Манай хэдийн өнөөдөр трамплин нэр нь үсэрдэг тоглодог юм нь. Тэгээд энэ хэдийг гадаа хашаанд тоглуулъя трамплинтай болгочихоор. Тэгэхгүй бол энэ чи ерөөсөө ингээд хэдэн биенээ хараад ядж байхад нөгөө интернет нь байхгүй. 3 өдөр ингээд бид хүүхдүүдтэйгээ ёстой алалцж штэ энд бол. Хэдэн хоосон ханны хооронд хэдэн биенээ хараад баясаал, баясах үедээ баясаал, нөгөө алалцах үедээ алалцаал. Загнуулах үедээ загнуулаад ингээд байж байна. It's not the best pressure. Манай энэ нөгөө нэг том биш мөртлөө жижигхэн. Тэгсэн мөртлөө аягүй их шүлс ялгаруулдаг аалз. Нөгөө сар хүн амьдраагүй болохоор нэлээ торонд жоохон дарагдцсан. Тэгээд тэрийг нь бол угааж арчлах гээд. Тэгсэн чинь аалзын тор чинь нэлээ хүчтэй юм байна. Бас арилж өгдөггүй юм байна. Манай энэ жимсний мод юм байлаа уг нь. Гэхдээ энэ одоо идэж болдог юм уу үгүй юм уу мэдэхгүй. Энэ ингээд навч мавч нь юу ч үгүй идэлцсэн. Хүрэхгүй штэ. Ханхаа дарж хүрэхгүй. Yeah. See? За. Аа яа. Аха. Манай энэ трамплин хүрээд ирлээ. Яг ярьж ирсэн чинь. Trampoline time. Next to Grant. Hey Brad, can you let Grant Blakey have that little blanket? So I'm just not gonna have a blanket. The reason because grass just keeps poking me. It's going to Last finishing touches. Манай Грант аавдаа туслаад трамплин дээр үсрэх гээд бөөн баяр. Аягүй гоё том трамплин. See how high we can jump on the trampoline. It's kind of like a trampoline park now. Pretty much for Blake. Yeah. As long as you guys don't jump around him. Actually, that'd be good. It's great ground. Huh? Yeah. Behind you. You have to play. Hi kids. Дөнгөж ирсэн нөгөө догдлол жоохон арилаад нөгөө найзуудаа санаа, манай хэд найзуудаа санаад би бас найз нөхдөө санаад нэг юм жоохон гуниглах маягтай, эморох маягтай өдрүүд өнгөрч байна. Тэгээд яг угаасаа эхэндээ ийм л байна. Тэгээд яваанда болно доо. Puppies, sit. Puppies, sit. Stay. Everyone sit. Stay. Sit. Puppies, jump. Good guys. You guys get a treat. Puppy гэж тоглосоор л энэ үү. Ээ нэг амьтан бүр хэл мэл нонжаад бүр дүрдээ орчиж. Ээжийн кофе яана. Mommy's coffee. Ээж нь яг нэг кофе аваад ирсэн чинь puppy гэж тоглосон хэвээрээ л шүү дээ. Ха? How wide? Come on, little doggy. Blake, let me show me your tongue, Blakey. Puppy tongue. Good job. He's actually like. They want to be in the food. Do you guys want to go get some ice cream after this? Can we do it now? It's already You want some ice cream? Okay, ice cream. Ice cream, yep. Let's get some ice cream. Ice cream. Stick shift. Ah, this is so cool, huh, guys? Yeah, yeah. За нэг truck унаж үзлээ. Гадаа аймар халуун байна. Брэт маань халууцаад унаагүй. Блейк маань унтаад Клэр Гранд бид гурал унах шив дээ. At the bottom. Пицца аймар гоё харагдаж байна. Пицца гэнэ нөгөө нэг хавтгай талх. Flatbread pizza. Mom, you're not watching. Аа, oh my goodness. Oh, you're so nice. Such wonderful. So guys, what are we gonna do for the rest of the day? We're gonna chill, hang out. Бид хэд нэг гэрийнхээ энэ хавьд байдаг аягүй хөгжилтэй тоглоомын талбай олж авлаа. Тэгээ манай энэд бомба Брэт бүр тийшээ гүйгээд алга. А тэнд тоглож. I don't know what these are. Pillows. What? Pillows. I'm climbing under the pillows. Wait, what? Soft sand. Ямар гоё зөөлөн элс вэ? We tried to lift it up and then it got onto us. That's a very soft sand. Yeah. You guys can get on it. Blakey. <gasps> Blake. Минийхөө ямар гоё. Юу хийж гин? Элсээр тоглох гоё юм уу? <laughs> За. Тэр нар жаргалтыг л харчилтаа. Кино юм ааш. Үзэсгэлэнтэй шүү. За, энэ паркт бүр арай л удаан тоглож байна манай хэд бүр. When we wake, hear the birds and see the sun. Side by side, our fears are done. Oh, the good times just begun. Oh, we know what we have, let's hold on tight. Found what we're looking for in life.